Сайн байцгаана уу? E-класс цэгийн сургуулийн удирдлагын систем дээр багшийн тэмдэглэл хөтлөх заавар видеог хүргэж байна. Багш өөрийн эрхээр нэвтрэн ороод зүүн талд байрлах журнал цэсний багшийн журнал дэд цэсэн дээр дарна. Үүсэн цонхны эрс багшийн тэмдэглэл дээр дараад ээлжит хичээл болон улирлыг сонгоно. Аль өдрийн аль цагийн хичээл дээр багшийн тэмдэглэл хөтлөхөө сонгон эрс бүртгэх улбар шар өнгийн төлөв дээр дарснаар сурагчдын эрсийг бүртгэнэ. Тэмдэглэл хөтлөх цэнхэр өнгийн төлөв дээр дарснаар ямар бүлэг сэдвээр нэг хичээл орсныг тэмдэглэн үлдэх боломжтой. Бүлэг сэдвийг сонгоод нэг хичээлийн сэдвийг сонгоно. Хичээлийн үйл ажиллагаа болон гэрийн даалгавар дүгнэлтээ бичин хадгалснаар амжилттай хадгалагдан тухайн цаг дээр орсон хичээлийн тэмдэглэл үүснэ.